төвхөн онцлогч одоо би төвхөн дахид боцон гэж чадахгүй шүү дээ. Одоо хожим явал жийтэй байхс нэг ийм нэг юм бол манай дотор гарч ирнэ, онцлогчийн дотор гарч ирнэ. За ингээ Монголын муу нөөрэн байш өмнө хамгийн өмнө байна. Жишээлбэл одоо 1620-аас 30 оны хооронд одоо 10 оноос эхэлж яана байх. А 34 онцл энэ өөрөө их төртэй чахар лигдэ хааны энэ их төртэй байгаад их төр хаяа төр манжин дор сургаад явж гац биш та. За энэ одоо манай ноёдууд ардуу төр мэдлэггүй юм чинь. Манай ноёдууд за энэ хорчин, харчин, харчин миний дөөд энэ утаг. Одоо ахра харчин ба баяр нь бүр нэгээр манжин дор сургаад явц. За төр үед лигдэ хааны дүмсэн болвола Монголын их төр чинь одоо байна шүү дээ. Өмнө их төр тогтноод одоо мөн 1900 хөдөө оны үеэр ирэхэд ядлаг болчих юм чинь. Аа гэтэл энэ чинь одоо баг 400 жил болон гэж байна ба. Өөр их төр хаяад бүр манжин доор сургасан чинь байна да. Хүн одоо нэг нэгээр идэгдээд одоо өн өдрийн үр дүн бол 400 жил юртай 1620-30 оны нэгэнтэй өөрөө нь юли өөрөө тэрч. Аа чи одоо өн өдрийн үр дүн чинь өндөл хүрэх.